Won't pretend. Stick by my side even when the world is giving in. Oh, don't you worry. I'll be there whenever you want me. I need somebody who can love me at my worst. No, I'm not perfect. За. Орц руу харах шүү дээ, тий. За. 3 2 1. Оо, өөрийгөө харж болдгоо юм дээ. Хэд дээр хэдий? Нэг. Өө. Нэр юм уу? Сайн уу? Та нар бүгдээрээ сайн уу? Өнөөдөр 2025 оны 12 сарын 19. Цэнгүү ах нь өнөөдөр 9 цаг хүртэл ажиллана. 10 цагт найз нөхөд хамаатан саднаа гэртээ урьсан. Хүүхдийнхаа хүйсийг мэдэх гээд би эрт очоод анаа эгчид туслах гэж байна. Өнөөдөр надаа нэг санаа байна. Ирсэн хүмүүсээс нууцаар яриа аваад ах эгч хоёртоо дурсгамжтай бичлэг би хийх гэж хичээнэ. Энэ миний төлөвлөгөө. За, хүмүүсээ орой уулзцгаая. Оо, би охин гэж бодож байгаа шүү дээ, та нарт хэлсэн үү? Яа, миний хайртай ээж. Миний Бүгдийг болох сайн байж. Би өнөөдөр нааш ирж Юу яа? Охин хүүгээр хоёр талдаа гарч Бичээд бичээд аваа. Яа, за за за. Аха. Баяртай. Би эмэгтэй гэсэн. Явах бол бас автобус биш үү? Сайн уу? Сайн уу? Хай. Сайн байцгаана уу? За, тэгээд өнөөдөр манай эхнэр Baby shower болж байна тэгээд. Тийм. Baby-гийнхэн хүйсийг мэдэх мэдэх гээд зөндөө хүмүүс цугларсан. Ирсэн хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Гоё цаг гаргаж ирсэнд тий. Бид хоёрын гоё нандин мөчийг ингээд хамтдаа хуваалцах гээд цаг гаргаад ирсэн хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Маш их баярлалаа. Манай жижигхэн baby бас баярлж байгаа. Baby-дээ 18 нас хүрэхээр энэ бичлэгийг үзүүлнэ. Төрсөн өдрийн мэнд төргий. Ээж аав хоёр нь зөндөө хайртай шүү. Залуудаа бид хоёр. Ээж аав нь залуудаа гэд ихсэн уйлах гэдэг. Тийм. Анаа энэ чи жоохон завгүй л яваад байна. Найзуудтай ирэхгүй орж ирэхгүй. За, тэгээд одоо нэг хэдхэн мөчийн дараа бид хоёр шалгах гэж байна. Үзэх гэж байна. Surprise-аар. Бид нар ингээд cake бэлдэж ирсэн байгаа. Гэхдээ бид хоёр өөрсдөө мэдэхгүй. Тэгээд тортны маань дотор талынх нь талх буюу кекс нь ягаан эсвэл цэнхэр байгаа. Тэр үнэхээр I can't wait. Би бол ингээ охин гэж бодоод өөр ингээ ягаан цамц, ягаан тавч өмссөн байна. Би ч яг угаасаа хүүгээ мэдээл. Миний хүү. Миний охин.. Юугаараа цацах вэ те? За тэгэл болж байна доо. Хайртай шүү. Сайн байцгаана уу? Өнөөдөр эмээ болоод одоо хүүхдийн хүйсийг тодорхойлох баярт ирчээд эрэгтэй гэвэл хүүх, эмэгтэй гэвэл ягаан ундаа ууж байгаа. Би ч зүгээр эрэгтэй л байх гэж бодоод ундаагаа барьчаа зогсож байна. Би нэг зүүдэлсэн юм аа. Жирэмсэн болсон гэж сонсоогүй байхад Цэнгүүнээ нэг салхилаад юм уу ажлынхаа завсраар орж ирж байгаа шиг байгаа юм. Нэг юм 3 юм уу 4 настай эрэгтэй хүүхэд дагуулчихсан, нөгөө байнгын орж гардаг юм шиг. Өө энийг өөр ингээ явж байгаа ороод ирлээ гэсэн нэг эрэгтэй хүүхэдтэй ороод ирлээ. Тэгэхээр одоо яг тэр үеийнхэн давтамжаар одоо миний бодлоор бол байнгын уулздаг ингэдэг мэддэг. Тэгэл тэр зүүд мартагдана одоо сэрцэн. Тэгээ дараа бодсон чинь ямар сонин юм бэ? Цэнгүүнээ хүүхдээ дагуулад салхилаад энүүгээр явж байхдаа яг ороод ирж гин гэсэн 3 4 насны л эрэгтэй хүүхэдтэй явж явах юм даа гэд. Яг тэгэж нэг зүүдэлж ирсэн. Тэгсэн чинь сая нэг 7 хоногийн өмнө хаа. Хүүхдээ хувцас аваад яваад байна. Аваад энэ тэгэл үзээл исэн. Тэгсэн чинь нэг палааж харах нь харсан л даа. Тэгтээ би хувцас авсан. Сэрэд ирсэн чинь эрэгтэй хүүхэд юм уу эмэгтэй хүүхдээ хувцас авсангаа бол мэдэхгүй байгаа байхгүй. Тэгэл одоо таах гал байж гин. Тэгээ одоо ингээд аав болж байгаад нь амжилт хүсэж баяр хүргэе. Сайн хүний эцэг болъё шүү. Анхны хүү чинь би одоо хүү болов гэж бодож байна. Аз жаргал хүсье. Сайн сайхныг хүсье. Сайхан амьдраарай. За амжилт хүсье. Сайн байна уу? Аноо Чингүн хоёртоо ингээд мэнд хүргэх гэж байгаадаа баяртай байна. Ийм сайхан өдөр урьсанд бас аймар их баярлж байна. Тэгээ би охин гэж бодож байна. Тэгээ цаашдын амьдрал аз жаргалыг хүсье. Амьдралд нь аз жаргалыг хүсье. Баярлалаа. Шүү. За сайн байна уу? Ану Цэнгүүн хоёр найзынхаа бүл нэмсэн баярт нь ингээд хайртай бүсгийнхаа хамт ирсэн байна. Тэгээд хоёр найзынхаа бүл нэмсэн мамагийнхан хүйсийг мэдсэн учраас хүйсийг тааж хэлж чаддаггүй уучлаарай. За тэгээд энэ сайхан хүндтэй үүргийг <coughs> хоёр найз нь маань ингээд бид хоёрт хүлээлгэж өгсөн. Хоёр найздаа аймар их баярлж гин. Нэр төрийн хэрэг байна. Тийм ээ, маш хайртай шүү. Хайртай шүү. Зөндөө хайртай шүү. Тэгээ хоёр найздаа маш их сайн сайхан эрүүл мэнд аз жаргал сайн сайхан бүхнийг бид хоёрын зүгээс хүсэж байна. Аа. Тэгээд анх ингээд мэдчихэд бүр ингээд аймар ингээд баярлаад бүр ингээд гал тогооны хажууд ингээд яана гэд бүр ингээд аймар баярлаад бид хоёр бүр аймар инээгээ тэврэлдээд тэгэл ингээд яг хав дараал өнөөдөр хүртэл ингээд байж гин. Нууцыг чандлаа хадгалж чадсан шүү бид хоёр. Тий яг тий. Хайртай шүү. Хайртай шүү хоёр найздаа. За сайн байна уу? Цэнгүүний ах нь байна. Аа Цэнгүүнийг одоо ингээд анхны хүүхдээ хүлээж авах гэж байгаад үнэхээр их баяртай байна. Аа өөрсдөө ямар байгаа ямар хүүхэдтэй болохоо одоо өөрсдөө мэдээж тааварлаж байгаа ах. Аа би бол магадгүй хүү байгаа ах гэж бодож байна. Тэгээд дүүдээ анхны хүүхдээ төрүүлэх гэж байгаад нь маш их баяртай байна. Баяр хүргэе. Саяхан л жоохон хүүхэд байсан одоо ингээд аав болох гэж байгаа гэхээр нэг л итгэж өгөхгүй байна. Тийм. Тэгээд ямар ч байсан дүүдээ баяр хүргэе. Гэр бүлд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Мундаг шүү миний дүү. Баяр хүргэе. За ингээ өнөөдөр Цэнгүүнээ Ану хоёрынхоо ингээд бүл нэмж байгаад нь баяр хүргэе. Тэгээд хоёр дүүгийнхаа хүүхдийн хүйсийг миний бодлоор хүү байгаасай гэж хүү байгаа гэж тааж байна. Тэгээд хоёр дүүдээ хамгийн сайн сайхан эрүүл энхийг хүсэн ерөөе. За сайн байна уу, Ануша? Сайн уу? Чи ямар хүйс гэж бодож байна? Эрэгтэй. Яагаад? Тэр зургийг хараад тэр бодсон. Чингүн ахад баяр хүргэж байна. За. Сайн уу хоёроо. За, өнөөдөр орой ингээд хэр өнгөрч байна? Өнөөдөр айгүй гоё өнгөрч байна. Бүгдээрээ тэгээд шинэ гишүүнээ хүлээж авах гээд аймар догдолтой. За, чиний хувьд ингээд охин гэж бодож байна үү, хүү гэж бодож байна үү? Ингээд бараг охин гэж бодоод яв яган хувцас өмссөн байна гэж. За, энийг тайлбарлахад бол дотроо бол хүү гэж үнэн бодож байгаа. Ирсэн хүмүүсийг төөрөлдүүлэхийн тулд яв ягаан хувцас. Хамаг юм ягаанаар болголоо. Тэгээд яг угаасаа охин ч хүү ч угаасаа welcome to family. Угаасаа аймар баяртай хүлээж авна. Окей. За ингээд. За, тэгээд гэр бүлд нь ах хоёртоо аз жаргал хүсье. Хайртай шүү. Хайртай шүү. За. Яа зэн бид хоёр эхлээд хүү гэж бодож байгаа. Тэгээд эгчтэйгээ анх танилцахад найзаараа дамжуулж аймар танилцж байсан. Анх ингээл уулзаал эхлээд хэд уулзаал ингээл юу ч ярихгүй яг нэгэндээ дотнозоогүй зүгээр л таньдаг эгч байж байгаа л дараа нь хамт амьдрахаар болоод хэдэн сар хамт амьдраал ингээд танилцаал тэгээ хэсэг холбоогүй байсан мөртлөө тэгээ буцаж эргэж аймар нэг хувь тавилан юм шиг буцаж нэгэнтэйгээ буцаж дахиад дотносож уулзаал тэгэл миний ингээд дотны найз, дотны эгч гээл бүгдийг давхар танилцуулаад миний хувьд аймар нандин хүмүүс төрсөн эгч шиг. Тэгээд дандаа яриа сонсож ингээд тусалж дэмжиж явдагт аймар баярлдаг шүү. Тэгээд хоёртой ирээдүйд аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээ яг хүүхдийн томорхоор нь хүүхдээ харуулна ер нь. Тэгээд Миний хувьд анх удаа нэг ийм юмд хүрэлцэн ирлээ. Хүү гэж бодож байгаа. Бид хоёрын зүгээс тэгээд ах эгчтэй сайн сайхан эрүүл энх аз жаргалыг хүсье. Тэгээд цаашдаа урт удаан найзлаад хамт нэг гэр бүл шиг байна гэдэгт үнэхээр их итгэж байгаа. Ах эгчид үн тусалдагт үнэхээр их баярлалаа. Тэгээ цаашдын зүйлд нь амжилт хүсье л гэж хэлмээр байна да. Болсон даа. Тэ тэгээ болсон да. Ингээл мушгаар болоо. Тийм юм. Одоо өөр би ч одоо яг тийм шүү дээ. Тэгээд ингэж шүү заяа. Энд чинь зогсож байгаа арай болоогүй шүү. Арай болоогүй. Бүгдээрээ гоё ингээд зайгаа шахаад гоё ингээд. Тэр чинь аягүй хүчтэй буух шүү. Бүгдээрэнд нь хүрэлцэн ирсэнд баярлалаа. Манай гэр бүлийн гоё юм жаргалтай дурсамжийг хуваалцаж байгаа. Бүгдээрэнд зөндөө их баярлалаа. Тэгээд одоо хэдүүлээ хүссэн хүлээсэн цаг мөч ирлээ. Манай шинэ беби хүүхэд маань хүү юу охин уу гэдгийг хэдүүлээ хамтдаа үзэцгээе. Тэгээд за манай охин. За манай охин. Go. Хоёр нүдээ аних юм шүү. Зүгээр. За. Гэтэ нөгөө нэг хүү юу охин уу гэдэг чинь. Тэгээд бүгдээрээ мэдээ. Ямар Хатаа элээд. Болох гэж байна. За ингээ хүйтэн болчих юм байна да. Яг бас ингэж дахиад ээж гэж За дахиад ээж ээж. За. Магадгүй бичиж аваарай. Чи баярлалаа битгий баяр гэж юм тий. Нагаа аваад эрэгтэй хөгч юм болохоор. Ээж ээж. Зүгээр А зүгээр. чи тийм үү? Аа, тэр хариултаа. Чи яг анхнаас нь гардаж авч. Юу болж байна хоёлаа? Өөр лүүгээ гаргахгүй болчихсон ш. Хоёулаа энэ шоунд шиг хоёулаа араас нэг үзээгүй. За. Цэнгүү бас тийм байсан уу? Тэ. Ээж ээжээгээ. Үгүй. Дүүрчлээ штэ. Дүүрцээ. Энэ чи ээж тэр Дүүрцээ штэ. Би бас яг аав төрөг юм шиг. Одоо эс болж надад харж байгаа. Тийм ээ. Нөгөө мөнгө өгч болоо юм шиг байж. Хоёр. Байхгүй андармаар. 11 сараас тэгэхээр нийлбэл нөгөө энэ асуугаа бас Энэ ёстой гоё үнэр торт биш үү? За хийгээрэй хийгээрэй. Одоо юу юм Тэгэхээр чи дуусаад жижиг яг Бороо. Тийшээ ирсэн. Од юм шиг санагдаад. Энэ тэндээс. За хийгээрэй. Ингээд бүр шинэгүй. Шууд талаар явчих уу дөө. Эсвэл энэ тал руугаа гарах юм. Тэгээд шууд Ийшээ. Ийшээ суугаад. Ногоон тал төсөөлж асар ихээр тайвширч хамгийн тухтай байх нь бодолтой чамайг авчрах. Хорвоогийн хаанч байсан чи над дээр ирдэг. Хосон орон зайд үлдээснийг уучласныг мэдэрдэг. Yeah. Яг анх учирсан шиг ахиж олон уулзсан. Яагаад ч бидний дунд далай бас олон уул байсан. Хамгийн сайхан үеүд нь хамт байх л байсан. Аз жаргал тэгэхэд л надад амтагддаг байсан. Надад нуух нууц байхгүй, надад чамаас өөр юу ч байхгүй. Чамгүй надад чам. Сайн уу, Чимгээ байна. Азака битэрэн дотор Цэнгүү нийт хүмүүсийн бичлэг яриа авсааргаад өөрийгөө бичихээ мартчихсан байна. Тэгээд гэрээс нь гарч ирэнгуутаа сая мэдлээ, тэгээд гадаа бичиж байгаа шүү. За би эцэг эхээсээ долуулаа. Цэнгүүн болохоор манай дунд ахын хамгийн том хүүхэд байгаа. Ганц хүү байгаа. Эмээ өвөөгийн анхны ач. Цэнгүү маань энд ирээд эхнэртэй болоод гэр бүл болоод ам бүл нэмэх гээд өнөөдөр хүүхдийнхаа хүйсийг мэдэхээр бид нарыг урьсан байна. Маш их баяртай байна. Би хүү гэж таасан, тэгээ зөв таасан байсан. Өөрт байгаа ганц цэнхэр цамцаа өмсөж ирсэн. Нээрээ ихэнх хүмүүс хүү гэж таасан байсан. За ингээд Цэнгүүндээ цаашдынх нь ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилт, гэр бүлд нь томоос том аз жаргал хүсье. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү хоёр найздаа. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү..